Удагчтайгаа өрөө амгалан айлтгая болзоо нэвтрүүлгийн шин дугаартай төрөх гэж байна. Өнөөдрийн болзоонд ардчилсан намын ерөнхий нарийн бичгийн дарга Тувантай ярилцахаар урьлаа. Ингээд зочинтойгоо хамтдаа уулзцгаая. За сайн байна. Нэвтрүүлгийн урилга хүлээж авсан баярлалаа. Сайхан аварч байна уу? Сайхан. Та сайхан аварч байна. Сайхан. Аялал алхаад ярилцгаа. Улс төрийн амьдрал өрнүү та бүхэнд хийх ажил их байна. Ажил ихтэй байна ерөн сөүлэдүүд. Зөндөө байна. Саяхан манай намын баяр болж өнгөрлөө. Мөн одоо Улсын хурлын чуулган нэгдсэнтэй холбоотой арснамаас эсэргүүцлийн жагсаал зохион байгууллаа ингээд ажлууд их байна. За одоо ингээд бас манай намын өнгөрсөн намар 9-р хурлаараа баталсан үзэл баримтлалынхаа одоо шинжилсэн үзэл баримтлалаа танилцуулах аяныг улс их орон даяар явуулах гэдэг ингээд ажлууд нэлээд байна. Одоо гол анхаарал хандуулж байгаа акц ер нь юу вэ? За ер нь тодорхой байна. Юу гэхээр Монгол Ардын нам буюу эрх хөрөгч хүчин маань ямар сайхан амлалтуудыг тийм ээ өгч гарч ирлээ. Энэ амлалтаас үнэхээр хийсэн юм алга. Сайхан яриад л сайхан попор хоолой тэгээд ард түмний амьдралд мэдэгдэхүүц сайжирсан зүйл алга. Тэгэхээр энийг бид нар хамгийн гол нь ярьж байгаа. За дээрэс нь энэ жидүүгээд ярьж байгаа тийм жижиг дунд үйлдвэрлэл эрхлэлийн сангаас олноороо одоо хулгайлсан энэ улсын хурлын гишүүдтэй хариуцлага тооцоо гэдэг энэ асуудлыг бид нэлээд одоо ярьж энэ жагсаалтаа оруулсан. За дээрэс нь мөн энэ нийгэмд болж бүтэхгүй байгаа энэ асуудлуудыг бас түргэн шийдэж ажлаа хурдан хий гэдэг энэ шаардлагуудыг тавих юм улс төрийн акцуудын хавар хийн. Тэгэхээр энэнийхээ төлөө нэлээд ажиллаж байгаа. За тэгвэл бэлтгэл ажил хангаад их завгүй бах те. За хоёлаа цайлангаа ярилцъя. За. Тэгэхээр цаг үеийн сэдвээр ярилцлага эхлэе гэж бодож байна л да. Тэгэхээр танаа намаас гишүүд гарснаа мэдэгдлээ те, зарим гишүүд намаас гарч байгаагаа мэдэгдлээ. Тэгэхээр энэ намаас гишүүд гарч байгаа үйл явц танаа намд ер нь хэрхэн нөлөөлөх вэ? Хүчийг сулруулах уу? Та энэ дээр ямар байр суурьтай? За манай намчин бол саяхан 4 сарын 7-нд 29 насныхаа төрсөн өдрийг тэмдэглэсэн ийм нам. Тэгээд та бүхэн бүгд мэдж байгаа 1989-90 оны одоо цагаан морин жилийн ардчилсан хувьсгал үүссэнээр манай нам анх үүсэх юм одоо нөхцөл байдал нь бий болж үүссэн. За тэгээд 29 жил гэдэг бол хүний насаар ярих юм бол бас нэг амьдрал дөнгөж одоо хөлөө олох гэж байгаа юм цэл залуухан л одоо хүн шүү дээ тий. Тэгэхээр алдаа оноо бол байгаа. За тэгээд манай намын одоо анх гарч ирж эрэхтэй барьж ирсэн үзэл баримтлал бол барууны чигийн одоо либерал чигийн ийм үзэл баримтлалыг барьж гарч ирсэн. Өөрөөр хэлбэл хувь хүнд өөрт нь бүх сонголтыг өгдөг. Тэр хүн одоо ямар үзэл баримталтай, ямар одоо чиг баримжаатай үзлийг дагах юм. За дээрэс нь мөн одоо хөдөлмөрлж чадах юм бол хөрөнгөтэй байж болох, өөрөө хүсэх юм бол үгээ хэлэх, хэвлэн нийтлэх, жагсах цуглах гэдэг ийм хувь хүний эрхчлөө, улс төрийн эрхчлөөнүүдийг нэлээд тунхаглаж гарч ирсэн юм нам учраас бид нар бол энэ хүмүүстэй бол за та нар буруу байна, зөв байна, гарчвал тэгнэ ингэн гэсэн юм бол байхгүй. Ягаад гэвэл тэр хүмүүс өөрсдийнхөө хувьд сонголтоо хийгээд улс төрийн эрхээ энэ арчлалын буйнаар авчирч гисэн эрхээ эдэлж байгаа учраас тэрэн дээр бол бид нар сонголтыг хүндэтгдэг. За яг гарчлаа чи дараа нь чамайг тэгнэ ингэн гэсэн юм бол байдаггүй. Тэгэхээр манай намд одоогоор бол нэг 200 гаруй мянган гишүүн бүртгэлтэй байдаг. Тэгэхээр энэс бас хүмүүс үзэл бодлоо илэрхийлээд гарч байгааг бол бид нар нэг тийм одоо цензуртэх юм бол байхгүй гэж. Тэгэхээр ардчилсан намын дотоод тэмцэлийн тухай хүмүүс их ярьж байна л да. Ардчилсан нам ирэх барьж байхдаа дотоод тэмцэлийн туйлдаа хүрсэн те. Сөрөг хүчин болсон ч гэсэн энэ дотоод тэмцэл нь байсаар байна. За сая бүлэггүй болсны аль биесээр зарлчлаа. Тэгэхээр намын гишүүдэд зангидж ажиллах үүрэг бас танд ногдож байгаа бах тий. Тэгэхээр үүний эсрэг та одоо юу хийж ин томчуудынхаа зодооныг зохицуулж чадах уу гэсэн асуулт иргэдэд байна. За ер нь бол тэгээд 29 жил болох хугацаанд бид нар бас нэлээд олон намын одоо тогтолцоотой өөрөөр хэлбэл дотроо чиг баримжаатайгаараа тийм ээ социал демократ үзэлтэй нэг хэсэг нь ардчилсан чиг баримжаатай нэг хэсэг нь үндэсний дэвшилт нам гэдэг ингээд олон намууд явж байгаад 2000 оны сонгуульд бол бид нар навсялагдсан. Өөрөөр хэлбэл бараг л одоо суудалгүй шахаа болч нэг хэн суудлаа авч байсан тийм үе байгаа. Тэгээд энэний дараа бид нар ер нь энэ арчилсан чиг баримжаатай намууд ер нь нэгтгэн зөв юм байна гэдэг шийдэл гараад ингээд 5 намын нэгдэл үүсээд
болоод 2000 оны 12 сарын 6-ны өдөр тэр өдрийг нь бас их бэлэгдэлтэй өдөр сонгож ингэж нэгдсэн. За тэр цагаас хойш бол өнөөдөр яг 19 жил өнгөрч байна. Тэгээд энэ хугацаанд бид нар дотроо одоо олон практиктай, олон одоо үзэл одоо толгойтой ийм одоо практикуудтай ч явж үзлээ. За 2016 оны сонгуульд бас нэлээд том ялагдал үлээгээд энэнийхээ дараагаар бол ер нь практик буруу юм байна. Хэдүүлээ бас 2000 оны шиг эвтэй найртай, эв нэгдэлтэй явах нь чухал юм байна. Намаа шинчлэх нь чухал юм байна. Ард түмэн биднэрт муу дүн тавилаа. Тэгэхээр энэ муу дүнгээ сайжруулах хэрэгтэй байна гэдэг намын шинжил рүү орсон. Тэгэхээр энэ олон хүмүүсийн дотоод бол зохицуулах асуудал бол хүнд байдгаа яг нэг үгэлэхэд. Гэхдээ одоо хүнд байлаа гэдээ ухрах зүйл бол байхгүй. Бүгдээрнтэй уулзаад учир начраа яриад за тэгээ болохоосоо болохгүйг нь хүртэл яриад л явдаг. Тэгэхээр өнөөдөр бол арчилсан намын өмнө бол нэлээд тийм том сорилт тулгарч байна. Юу гэхээр ард түмний зүгээс ч тэр за мөн одоо эрх баригч намын зүгээс ч тэр зүгээс явуулж байгаа энэ сошиал орчинд явуулж байгаа хар пиарын нөлөөч байна. За тэгээ хүмүүсийн бодол санаа дээрэс нь манай намыг удирдахжсэн одоо лидерүүдийн алдаа онооч гэсэн ийм зүйлүүд бол байна л да. Тэгэхээр бид нарт бол нэлээд том сорилт тулгарч байгаа. За тэгээ би бол ер нь энэ арчилсан нам гэдэг бол одоо үзэл баримтлаараа нэгдсэн энэ намын дүрмийг хүлээн зөвшөөрсөн хүмүүсийн нэгдэл шүү дээ, тийм ээ. Нэг өсөндөө нэг төрлийн бүс байгууллага. За тэгэхээр энэ байгууллагт бол бас алдаа оноо байдаг аа. Түүнийг удирдах байгаа хүмүүс гишүүдээсээ шалтгаалаад алдаа оноо байдаг. За энэ байгууллагыг удирдах байгаа хүмүүс бол бас л хувь хүн юм чинь. Дээрээс нь битрүүлсэн 29 настай хүн гэдэг чинь хүнээр жишээлбэл алдаа оноо бас байж л таардаг. Тэгэхээр ийм зүйлүүд бол байдаг. Өөрөөр хэлбэл манай одоо үеийн лидерүүд маань янз бүрийн одоо хэрэг төвөг, янз бүрийн асуудалд орох, тийм ээ, муу нэрэмттэй болох гэсэн асуудлууд бол байна. Энийг бол би одоо юу гэдгийг цаашдаа засаж залруулаад шинчлээд явах хэрэгтэй зүйл гэж харж байгаа. Харин ганцхан зүйл байна. Тэр нь юу гэхээр ардчил гэдэг энэ одоо тогтолцоо. Өөрөөр хэлбэл дэлхийн маш олон улсуудад одоо үүсээд олон жил болчихсон. Тэгээд энэ зөв одоогор энэс одоо сайн шийдэл байхгүй гэдэг нь тодорхой болчихсон. Энэ тогтолцоо маань сорилтонд бол ороод байгаа. Тэгэхээр бид нар өмнө нь социалист нийгэмд бас амьдарч үзэж л байсан, бид нар ч гэсэн байж л байсан. Ямар ч эрхчлөөгүй тэгээд л ер нь бүгдээрээ л дундаж жигд ядуу амьдрах л нэгнээсээ илүү байхгүй тийм л нийгэм шүү дээ. Тэгэхээр тэр нийгмийг бид нар халж хаяад арчил гэж энэ зүйлийг би бол баг бурхны авралаар биднэрт одоо олдсон ийм түүхэн боломж гэж хардаг. Яагаад гэвэл тоталтаар тогтолцоотой хоёр том гүрний дунд байгаа Монгол шиг юм жижигхэн 3 сая хүнтэй ийм улсад бол энэ бол одоо нэлээд том хувь заяа гэж боддог. Тэгэхээр энэ ардчлал гэдэг энэ сайхан зөв ийм тогтолцоогоо хамгаалж үлдэх гэдэг асуудал бол одоо үнэхээр яг нэг эхлэхэд тулгарч байна. Олон хүчин зүйлүүдийн нөлөөнд автагдаад нэг сорилтын өмнө ирж байна. Гэхдээ бид нар бол энийг ямар ч байсан даван туулах ёстой. Монголын ард түмэн бол ардчлалтай хайртай. Тэгэхээр энэ хайртай тогтолцоог нь бид нар зөв залж явах ийм түүхэн цаг хугацаа үүрэгэл бидэрт ирээд байна л да. Та өрнөж байгаа үйл явдлыг хараад ардчлалаас ухарчих юм шүү дээ гэдэг айдас төрсэн байх л та. Тухайлбал одоо та ямар үйл явдлыг энд нэрлэх вэ? Сүүлийн үед ганцхан одоо Монголд ч биш дэлхийд нэг одоо үзэгдэл газар авч байна. Энэ бол популист буюу популизм хийх. Манайхаар бол одоо попрох гэж ярьж байгаа тийм ээ. Юм хийдгүү, бүтээдгүү тэгсэн мөртлөө зөвхөн амаараа л одоо хийнэ, бүтээнэ, алаад өгнө, янзын болгоно л гэд яриад байдаг. Яг ачир дээрээ тэр нь үйлдэл болж ард түмний одоо амьдрал дээр тусдаггүй энэ байдал бол нэлээд одоо газар авч байна. Тэгэхээр энэний одоо нэг хэлбэр нь энэ сошиал орчинд явагдаж байгаа одоо ямар ч хүнийг хийгээгүй хэрэг юм уу гаргасан жижиг алдааныхын төлөө хин ч биш болох яаж ч гүжигдэж үтэх энэ асуудал бол нэлээд түгээмэл болчихлоо. Тэгэхээр энэ бол их хортой зүйл. Бидний арчлалын зарчим бол хүн бол шүүхээр шийтгэгдээд гэмбуруутаан тогтогдсноос хойш л тэр хүний буруу гэж үзнэ үхээс тэр хүртэл хугацаанд бол хүн өөрийгөө хамгаалах миний одоо буруу биш зөв гэдгээ батлах юм боломжийг олгож өгдөг. Өөрөөр хэлбэл даргын үгээр биш хууль даргын үгний дээгүүр явдаг. Нэг намын одоо үзэл бодол эрх ашигын дээгүүр явдаг байхын тогтолцоог хэлээд байна. Тэгэхээр энэ нэлийн сэтгэл санаа зовоож байна. За хоёрдугаарт бол бизнес эдийн засаг дээр ингээд харж байхад Монголд одоо хувийн өмчтэй болох үндэсний их компаниуд гарч ирэхин үйл явц дөнгөж л одоо бусад улсуудтай харьцуулах юм бол нэг 2-3 настай хүүхэд хөлд орох дайны хэмжээнд байна. Тэгэхээр ийм одоо
хувийн компаниуд руугаа дайрах тийм ээ. Одоо тэдний зарим нэг одоо жижиг алдаан дээр нь дөрөөлж нийт хавтгайд нь ингэж одоо харлуулах энэ асуудал бол бас байна. Тэгэхээр бол үүнийг дагаад гадаадын хөрөнгө оруулалтын асуудал ч гэсэн яригдсан тийм ээ. Тэгэхээр энэний эсрэг сүүлийн үед нэлээд одоо юмнууд одоо санаатай болон санаагүй байдлаар нэлээд гарч ирээд байна. За дээрэс нь бас энэ нэг үзэл бодлоо илэрхийлэхээр оролдож байгаа хүмүүсийг нэлээд одоо хавчих тийм ээ. Гадуурхах, гутаах, харлуулах энэ асуудлууд бас нэлээд байна. Ингээд бидний л нөгөө нэг ярьдаг, үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх, за мөн одоо хуулийн засаглал нэгт байх ёстой, шударга ёсны засаглал нэгт байх ёстой, эдийн засгийн эрхчлөө бол хийж чадвал хүн хичнээн чөрөнгөтэй байх боломжтой. За дээрэс нь хамгийн чухал буюу Монгол үндэсний гэх энэ эрх ашиг гэсэн энэ эдгээр одоо зүйлүүдэд маань бас жоохон ухралт ирэх гээд байгаа юм шиг л ийм байдал харагдаж байгаа. Тэгээд түүнийг бол би арчлал сорилтын өмнө ирчээд байна. Тэгэхээр энийг хамгаалж үлдэх нь бидний одоо үүрэг. Энийг хөрсөн дээр ард иргэдтэй ойлгуулж тэдний дэмжлэгийг авч за мөн одоо түүний энэ байдлууд эсрэг хийж байгаа үйлдэлүүдийг зогсоох энэ одоо үүрэг нь арчилсан намд оногдож байгаа гэж ингэж харж байгаа. Одоо үндсэндээ сонгуулиулахад 1 жилийн хугацаа үлдсэн байна. Та сая хэллээ сошиалор ер нь одоо хар PR дэмдэж байна гэдэг. Сошиал сүлжээ бол одоо сонгуулийн дүнд их нөлөө үзүүлдэг болсон зүйл болсон хүлээн зөвшөөрсөн тий. Тэгэхээр ер нь эх сонгуул ер нь ямархуу дүр зурагтай сонгуул болох гээд байна. Нилээн хар мэдээлэл дунд одоо живсэн сонгуул болох гээд байна гэж одоо зарим хүмүүс хэлээд байна л да тий. Тий. Санал нэг байна. Сошиалын сонгуул болно гэдэгтээ санал нэг байна. Энэ бол нэг талаасаа бас л нэг эрх чөлөөний асуудал тийм ээ. Хүн үзэл бодлоо нийгмийн сүлжээний чөлөөтэй илэрхийлэхийн боломж. Энийг нь ашигласан хар одоо технологиуд их нэвтэрж байна л да. Одоо бот трол гэдэг энэ технологиуд нэлээд явж байна. Нэг хүний доор тухайн хүнийг харлуулсан муулсан ийм мэдээллийг шууд технологи оруулдаг, автомат компьютероор оруулдаг ийм технологиуд нэлээд явж байна. За дээрэс нь санаа зорилготой одоо гүтгэлгийн шин чанартай нэр хаяггүй хаягнаас илэрхий холбогдол мэдээллийг хийж хувь хүний нэр төрд бол маш их алдж байна. За тэгээ ер нь ямар ч хүн ямар ч зөв зүйл хийгээд явж исэн нэг удаа нэг бичлэг юм уу нэг одоо хар тийм мэдээлэл цацаад түүнийг одоо түгээх маягаар тухайн хүнийг бол бүрэн харлуулах юм одоо нөхцөл байдал үүссэн байна. Тэгэхээр бол ер нь амаргүй сонгуул болно. За нэлээд тийм замбраа журам муутай нэлээд тийм ширүүн сонгуулах гэж ингэж харж байна. Тэгэхээр та арчлан аварч үлдэхийн тулд арчилсан нам одоо сорилттой тулгарч ийн гэдэг бас аварч үлдэхийн тулд олон судал авах хэрэгтэй байх тийм үү? Тэгэхээр одоо энэ хар сонгуулийн одоо өрсөлдөөнд арчилсан намд хэрхэн оролцсон гэсэн ер нь төлөвлөгөөтэй байгаа юм. Тэгээ хар аргаар явах тал дээр бол нийн өгүүлэхэд туршлага байхгүй. Тэгээд ер нь хорыг хороор гэдэг технологиор бол явдаггүй. За тэгээ ер нь бол аль болох өөрсдөө ярьж хэлж эхлээд гişүүдтэй дараа нь иргэддээ хэлж ойлгуулах гэдэг ийм зарчмаар явдаг. Тэрийг ч та бүхэн одоо сүүлийн хэвлэл мэдээлэлээс бас харж байгаа бах. Тэгээ ер нь бол хамгийн гол нь одоо манай зориг агсан ч гэсэн хэлсэн байдаг шүү дээ. Би Монгол хүний саруул ухаанд итгэдэг гэж. Тэгэхээр яг энэ шиг бид нар бол бас ард түмэн мэрэгэн ард түмний одоо нүд зөвийг олж харах талдаа хурц байдгаа. Тийм учраас ард түмэн энийг ойлгож одоо давс хожрын тунгааж өгнө л гэдэг ийм зарчмыг бол баримталдаг. Тэгэхээр бид нар мэдээж арчлаа аврах тал дээр юмаа яриад дуграад явна. Тэгээд мэдээж цаг хугацааны хувьд ард түмэнд яаж хүрч जैन тэр хүрцээр манай ард түмэн бас энийг ялгах байхаа л гэж бодож байна. Одоо сонгуульд төгсөн элдв судалгаанууд гарчлаа л да. Судалгаануудыг харахад бол одоо шин нам эсвэл бедагчдад илүү орон зай байна гэсэн тийм судалгаанууд ер нь гараад эхэлсэн байна. Намуудад итгэхэ болцсон байна гэд. Тэгэд арчилсан нам өмнөх сонгуулиар олон болсон боловч одоо засгийн газраа доктортой ажиллаж чадаагүй. Ер нь олцсон боломжийг ер нь 50 тууцсан гэж хэлж болно л да. Тэгэхээр одоо алдагдсан энэ итгэлийг одоо яаж эргүүлж авчрах юм бэ одоо энэ үлдсэн хугацаанд? Дэлхий дээр одоо ерөнхийдөө 200 орчим улсын маань одоо 98% нь тийм ээ энэ одоо намтай тогтолцоо явж байгаа. Өөрөөр хэлбэл энэ намгүйгээр асуудлыг шийддэг бол хуучин хаан засгийн үед байсан тийм ээ. Одоо бол энэ байдал бол дэлхийд байхгүй болсон. Ихэнх нь намаар шийддэг. Тэгэхээр нам яадаг гэхээр тодорхой зохион байгуулалтанд ордог. Өөрөөр хэлбэл нэгдсэн хүмүүсийн одоо сайн гэсэн хүмүүсийг нэгтгэж тэднийг өрсөлдүүлдэг. Тэгээд тэднэр нь
улс их орноо хөгжүүлэх ард түмнээ сайхан амьдрах гэдэг бодлогыг гаргаж явдаг. Тэгээд ард түмэн тэр бодлого мөрийн хөтөлбөрт нь итгээд олон суудал авах юм бол тэр одоо амлж гарч ирсэн мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлдэг байгаа. Тэгэхээр энэ тогтолцооноос өөр тогтолцоод явхад нэлийн хүнд юм байна. Ягаад гэвэл олон бие даагч энэ төр гарч ирсэн үеийг бас бид нар мэднэ. Олон намын төлөөлөлтөй байсан үеийг мэднэ. Нэг намаас нэг хүн байхад тэр нь засгийн газарт ороод нэг суудал авдаг байсан юм үеийг мэднэ. Тэгэхээр энэ үед бол тийм нэгдсэн бодлого гэдэг юм бол байдаггүй. За ардчилсан намын тухайд бол залуугийн юм уу одоо туршлагагүйгийн одоо уршигар алдаанууд гаргадаг. Тэгэхээр энэ алдаан дээр нөгөө өрсөлдөгч эрх баригч хүчин маань нэлээд тийм олон жил болсон. Ялангуяа үзэл суртал гэдэг юмд маш өндөр ач холбогдол өгч ирсэн ийм 90 хэдэн настай өрсөлдөгч маань бол энэ дээр нэлээд сайн тоглож чаддаг. Тэгэхээр энэ бол төлөвшлийн асуудал юм да тийм ээ. Одоо бид нар нас ахих тусмаа өөрөөр хэлбэл олон жил болох тусмаа туршлагажиж алдаага засаж оноогоо илүү олон болгохын төлөө явдаг. Өөрөөр хэлбэл сайн төгөлдрөчгийн төлөө явдаг. Тэгэхээр энэ л явц явагдаж байгаа. Тэгээд энэ хүрээнд ч гэсэн энэ сорилт өнөөдрийн юмнууд явагдаж байна. Тэгэхээр бид нар дахиад жил сонгуул болоход одоо жил гарангийн хугацаа байна. Энэ хугацаанд нөгөө бодлогын нам болно гэдэг зорилгынхаа хүрээнд бодлогуудаа гаргаад мөрийн хөтөлбөрөөр боловсруулаад дахиад ард түмэндээ тавина. Ямар дүн авахыг таашгүй мэдээж гэхдээ аливаа сонгуульд за аливаа уралдаан тэмцээнд ялагдана гэж ордог хүн байдаггүйтэй адилхан ардчилсан нам бас ойлгуулж ялтай болохын төлөө орно гэж бодож байна. Бие даагчид олон гарах үедээ гэдэг асуудал бол судлаачдын санааг зовоож байна л да. Таны хэлсэнчлэн бодлогогүй мөрийн хөтөлбөргүй олон хүмүүс орж ирвэл одоо эвлэл нэгдэж ажиллахад хэцүү гэдэг. Тэгээд та сая бас хэллээ бодлогоороо өрсөлддөг нам болно гэсэн. Тэгвэл мөнгөтэй хүн сонгуульд нэр дэвшдэг байдлыг одоо жишээлбэл халж чадах уу? Сонгуулийн хуулиндаа гар хүрээгүй парламент байхгүй. Нэг нөхдүүд гарч ирээд 4 жил болох хугацаанд хамгийн сүүлийн одоо сонгуулийн өмнөх жилийнхаа намрын чуулган болгоноор сонгуулийн хуулиндаа гар хурж ирсэн. Тэгэхээр энэ бол баг одоо тогтцсон одоо дэг жаяг шахуу юм болчиход байна шүү дээ. Тэгэхээр энэ удаагийн парламент ч гэсэн ийм юм хийх одоо сорог бол байгаа. Тэгэхээр энэ тогтолцоо уг нь бол сайжруулна гэдэл ингээл хийгээд байгаа боловч энэ нөгөө нэг мөнгөний гэдэг юмроо бол өөр ирэхгүй аваад ирсэн. Энэ бол нууц биш болсон тийм ээ. Өөрөөр хэлбэл сонгуулийн сурчлагаанд маш их мөнгө зарцуулдаг болсон. За дээрэс нь сонгогчдод таалагдаж тэдний саналыг авахын тулд эд материал янз бүрийн одоо үзүүлбэр тийм ээ юм нэлээд хийдэг болсон. Энэ бол бүгдээрээ ард түмэн мэдж байгаа. Тэгэхээр энэ дээр хамгийн сүүлийн ерөнхийлөгчийн сонгуулийн дүн ингээ хараад үзэхээр энэ нэг хүмүүсийн мөнгөнд татагдах гэдэг байдал бол харьцангуй эрүүлжих тал руугаа явж байгаа юм уу гэсэн нэг ийм ажиглалт байгаа. Тэгэхээр энэ бол мэдээж нэг өдөр өргөс авсан юм шиг алга болохгүй. Тэгэхдээ энэ бол ингээд за мөнгөтэйг сонгоод ямар одоо буруу алдаа улс их оронд гарч ирж байна тийм ээ. Нэг хэсэг бол бид нар монголчууд нэлээд ихэнх нь бол бизнесмэнүүдийг сонгодог болсон. Энэ өөрсдөө мөнгөтэй учраас төрийн мөнгө рүү нэг гар дүрээд байхгүй байх гэдэг нэг тийм түгээмэл шалтгаан хэлээд сонгож ирсэн. Тэр нь зөв ч юм уу буруу ч юм уу одоо бас л дэнслэгдээд ингэ явж байна. Тэгэхээр миний бодол бол улс төрчөөрөө одоо бизнесмэнүүд нь тэр мэрэгжилтэнгүүд нь салбарын салбараа хөөгөөд ингэ чаддаг юмаа хийгээд л уг нь явмаар санагддیں۔ Тэгээд энэ байдал бол манайд нэлээд тийм эсэргээрээ байгаад байгаа гэж харж байгаа. Тэгэхээр сонгуулийг мөнгөөр саналаа өгдөг байдлыг болмоор байгаа. Сонгуульд энэ их одоо хэмжээний мөнгө зарцуулж гардаг энэ байдлыг бас болмоор байгаа. Тэгэхгүй бол яг одоо мөнгөгүй зөв бодлого гаргах ийм хүмүүс нь ард буюу сонгогдохгүй хоцроод ямар нэгэн аргаар одоо мөнгөтэй болсон хүмүүс нь сонгогдоод явдаг юм буруу жишгэрүүл орчод байгаа юм л да. Тэгэхээр энийг бол засах зүйтэй гэж бодож байгаа. Гэхдээ одоогор бол боломж хэцүү байна гэж тайлж байна. Тий, одоогор бол яг нөгөө сонгуулийн маань хууль тогтолцоо тэгэл бас болохгүй байна. За дээрэс нь Монгол улсын ерөнхийлөгч сая бас маш чухал энэ асуудал нэлээд одоо төлөвлөж болохоор хуулийн төсөл санаачилж байна. Энэ нөгөө аливаа төрлийн эд материал мөнгө тийм ээ үн бүхий зүйл сонгогчдод тарааж өгөхийг хориглосон хууль батлуулахаар өргөн барьж илээ. Энэ бол маш том алхам болно л гэж харж байна. Тэгэхээр танаа баг анх нөгөө ажиллаа аваад хуучин багаар одоо шинийг хийх боломжгүй юм аа гэдэг зарим албан тушаалтнуудыг намын албан тушаалтнуудыг сольсон тийм үү. Одоо ер нь үр дүн хэр байна? Шинжил мэдрэгдэж байгаа юу? Одоо хүмүүсээ шинжилсэний үр дүн ер нь гарч байна уу? Өвдөг шороодод тэгээд яагаад шороотчваа гэд бодсон. Тэгэхээр тодорхой бодлого буруу байсан. Ард түмнээс үнэлгээ
муу авч байна, ажил муу хийсэн байна, буруу бодлого явуулсан байна. Тэгэхээр эндээс гарсан нэг юм шинчлэх өөр юм байхгүй. Мэдээж татан буугдаад за болигээд тараа явчихгүйгээс хойш цаашаа алхахын тулд шинчлэх хэрэгтэй. Тэгэхээр энэ шинжлэлийн бодлогыг хэрэгжүүлээд ер нь бүх гишүүдээсээ сонгогддог болъё. Нөгөө монголчууд бүгдээрээ хэлцүүд буруугүй гэж ярьдаг. Энэ зарчмаар л явъя гэж ингэж шийдсэн. Тэгээд аппаратын хувьд бол бас өмнө нь ажиллаж исэн одоо хүмүүсийг тэр баг аппаратаар нь чөлөөлөөд тэгээд шинэ хүмүүсээ оруулж ирээд өөрөлдвөл залуу шинэ бол суучнуудыг оруулж ирээд ажилласан. Тэгээд шинжлэлийн тухайд бол одоо саяны 2 жил гарангийн хугацаанд 5 хүн бас энэ тэнд хэвлэл мэдээлэлээр харсан баг. Чадхаараа л бид нар зөндөө ажиллалаа. Гишүүдийн тоог нэмлээ тэднийг урам зоригийг сэргээх зорилгоор зөндөө ажил хийлээ. Бүсийн чуулгануудыг хийж тухайн одоо бүс нутагт болж байгаа асуудлууд шийдэл хайж явлаа. За мөн одоо залуучууд, оюутнууд, эмэгтэйчүүд, ахмадуудын байгууллагуудыг бүгдийг дахиад дунд нь сунгаа явуулж ингээд хүмүүсээ тодрууллаа. Ингээд аль болох олонхийн дэмжлэг санал авсан хүмүүсийг нь л гаргаж ирж явбал ажил явна гэдэг энэ одоо шинжлэлийн бодлогын одоо гол зарчим нь энэ дээр явсан. Намын амьдрал бол нэлээд цэгцтэй, туршлагатай, тэгээд олон үйл ажиллагаа хийдэг, гишүүд нь хамрагддаг юм болсон. Монголоо сонсъё гээд гишүүдээ сонсъё гээд 2 том үндэсний аян бид нар хийж хэрэгжүүлээ гэдэг юмнууд бол байгаа. Тэгээд тэгтээ эндээ ханаад суух биш цаашаа өшөө одоо ард иргэд рүүгээ улс орны амьдрал руу, иргэдийн амьдрал руу чиглэсэн бодлого хийх юм цаг үе тулж ирээд байна. Ягаад гэвэл эх жил сонгуультай. Тэгэхээр энд зориулсан бодлогыг хийх ажил руугаад нэлээд төлхөө орно. Ардчилсан нам бол дотроо бодлогын зөвлөл гэдэг одоо яамдын бүтцийг дагсан ийм бодлогын зөвлөлттэй 16 бодлогын зөвлөл ажиллаж байгаа. Энэ бодлогын зөвлөл нэг нь ойролцоогоор нэг 40-оос 50 үндэсний бодлогоор нэг гишүүд байдаг. Тэгэхээр энэ хүмүүс маань салбарт ажиллаж исэн туршлага бүхий одоо дарга зэрэг сайд төрийн нарийн хийж исэн судлаач эрдэмтэн гэсэн юм хүмүүс байдаг. Тэгэхээр энэ хүмүүс нь л энэ салбарын бодлогыг гаргаж тавья гэдэг ийм зарчим дээр явж байгаа. Тэгэхээр зам тээврийнх юм бол зам тээврийнхээ, уул уурхай бодлогоо сайн боловсруулад энийг нэгтгэхэд бид нар мөрийн хөтөлбөр болгоод ард түмэндээ тавина. Тэгэхээр энэ мөрийн хөтөлбөр ард түмэнд хэрвээ таалагдаад за энийг нэг хэрэгжүүлээд үзье гэвэл энэ нь сонгуулаар санал хураалтын дүнгээр тодорхой болно. Бодлогын буюу одоо санал суудал тийм ээ эрх мэдэл албан тушаалын төлөө биш ямар зөв сайн бодлого гаргах уу гэдэг тал руугаа бид нар уралдана гэсэн юм зорилготой шинжилгээ явуулж байгаа. Тэгэхээр энэ шинжил хэр зөв хэр үр дүнтэй явж байгааг 17 оны ерөнхийлөгчийн сонгуулиар нэг дүн тавиулсан. Одоо 20 оны улсын хурл орон нутгийн сонгуулиар дүнгээ тавиул. Хэрвээ алдаатай байвал одоо удирдах байгаа хүмүүс хариуцлага хүлээгээд огцроод дараагийн хүмүүс нь сонгогдоод явдаг ийм л зарчмыг хэлээд байгаа. Тэгэхээр улсын хурлын сонгуулийн наан нөхөн сонгуул гэж бас нэг эрх сонгуульд намуудыг ямар өнгөтэй байхыг тодорхойлох нэг сонгуул байгаа тийм үү. Тэгэхээр нөхөн сонгуульд ардчилсан намаас нэр дэвших хүн тодорхойлсон байгаа юу? За нөхөн сонгуульд оролцохоо хуулийн дагуу намын хэвсэл илэрхийлсэн байгаа. За тэгээд нэр дэвшигчээ бол хуулийн хугацаанд тодруулна. Өөрөөр хэлбэл 5 сарын 24-өөс эхлээд 5 хоногийн дотор нэр дэвшигчээ тодруулна. Тэгэхээр яг хуулийн хугацаанд нь тодруулсан нэр дэвшигчэл тухайн үед нь бид нар албан ёсоор зарлана. За бодсон өрсөлдөх одоо магадaltaй боломжтой гэсэн 2-3 кандидат явж байгаа. Тэгэхээр энэ хүмүүсийн дунд бид нар бас л хүмүүсээрээ шигшүүлж байгаад за дээрэс нь рейтингийн судалгаа юм харж агаад дэвшүүлнэ. За тэгээд нөхөн сонгуул гэдэг бол онцлогтой сонгуул байдаг тийм ээ. Нэгэн цэг дээр төвлөрдөг. Бид нар бол улс төрийнхэн бол баг газрын их тулаан гэж ярьдаг. Бүхэл байгаа хүмүүс бүх хүчээрээ тэнд оролцдог. Тэгэхээр энэ бол нэлээд том сонгуул болно. Намуудын рейтингийн одоо рейтинг тогтоож өгөх өнгийг тодорхойлох ийм сонгуул болно. Тэгэхээр энэ сонгуульд бол ардчилсан нам маш их ач холбогдол өгч оролцсноо. Тэгээд бас бид нар тодорхой одоо шалтгааны улмаас бүлэг байхгүй тийм ээ зөвлөлттэй болсон. Тэгэхээр одоо энэ сонгуульд ялуул дахиад бүлэгтэй болгох боломж бүрдэн тийм ээ. Тэгэхээр энэ дээр бид нар нэлээд одоо төлөвлөгөө сайтай, зохион байгуулалт сайтай оролцсноо л гэж бодож байгаа. Намын ажил нэлээд ирлээ. Одоо таны тухай жах яриа. Та ер нь улс төрийн карьераа одоо ер нь юу гэж төсөөлд юм бэ? За би бол бас л залуу
байхдаа за бүр оюутан цагаас эхлээд энэ ардчил гэдэг юмыг дэмжиж, найз нөхдөдтэйгээ дэмжиж явж ирсэн. За 89 онд бол би Чех улсад Словак улс гэж байсан тэр үед Комсомольский их сургуульд хүний их хэмжээ мэргэжлээ сурч ирсэн. За тэгээд тэр үед бол эдийн засгийн харилцан тусах зөвлөл гэж ярьдаг шүү дээ. Энэний 15 одоо социалист улсуудад бүгдээрэнд нь энэ ардчлалын салхи сэвэлзэж ардчилсан хувьсгалууд явагдажсэн. Тэр үйл явцыг яг хажуугаас нь харж байсан хүний хувьд бол энэ зүйл бол Монголд ч гэсэн бас яг энэ журмынхаа дагуу ингээд сайхан өрнөөсөө гэдэг ийм сэтгэл тээж оюутан цагаасаа энэ ардчлалыг дэмжиж ирсэн. За яг идэвхтэй за 96 оны сонгуульд жишээлх юм бол одоо Баянгол дүүрэгт тэгэхэд бас л хуулах ажил сонирмон тараагаал ингээд гүйжил явсан. За өөрөө яг намын дотоод амьдралд бол 2002 оноос сонгуульт одоо гишүүн буюу дүүргийн намын хорооны гишүүн гэдэг энэ албан тушаалтаагаар орж ирээд ингээд яг л нөгөө мерит зарчим гэдэг шиг л ингээд шат шатаар нь л ингээд явж байгаа. Тэгээд намын үндэсний бодлого хорооны хороонд бас илсээд нийлээдгөө одоо 10 гаруй жилийн хугацаанд ажиллаж байна. Ард түмэн хамгийн гол нь аз жаргалтай, тайван, энэ өнөөдрөх шиг юм бухимдал, стресс хэрүүл багтай, ийм тайван сайхан байгаасаа л гэж ийм бодолтой явдаг. Энийг ийм болгохын төлөө өөрсдийнхөө одоо ах トゥ үр хүүхэд тийм ээ найз нөхөд монголчуудаа сайхан амьдруулахын төлөө бас явнаа л гэсэн ийм бодлоор анх орж ирсэн. Энэ бодол маань ч гэсэн хэвээрээ байгаа. Улс төр хүнийг их хөвддөг зүрх сэтгэлгүй гэж хүмүүс ярьж бичдэг л дээ. Одоо өрнөж байгаа үйл явдлууд ч гэсэн үнийг баталж авах шиг байна. Зарим гишүүдийг одоо бүр галзуурч хууч гэж хүмүүс гайхаж чинь тий. Тэгэхээр улс төрт та өөрийгөө гээчгүй тулд хэрхэн хичээдэг вэ? Энэ хэцүү юу? Хэцүү. Улс төр бол хатуу, хайр найргүй, найз нөхөр гэж байдаггүй, зөвхөн эрх ашиг дээр нэгддэг. Тийм ээ. Чи өөр оролцохгүй чамаар оролдоно гэж янз янзын үгнүүд бол байдаг. Эднэр бол үнэн. Яг л тийм л байдаг. Тэгвэл энэ дунд одоо зөвөөрөө гол нуруугаа алдахгүй, зүг чигээ алдахгүй явахд бол бас яг нэг үлгэд хүний өссөн төрсөн орчин нөлөөлдөг байх. За дээрэс нь хүмүүжил бас нэлээд нөлөөлдөг байх. За дээрэс нь тэр аливаа зүйлийг хийхдээ тийм нэг өнгөц байдлаар биш ер нь сэтгэлээл гаргаж сэтгэлээс үнэн сэтгэлээсээ зорж тэмүүлж хийвэл тэр үр дүнд хүрдэг гэж би итгэдэг. Тэгэхээр тэгжил хийх юмсан гэж боддог. За бас өнгөрсөн хугацаанд энэ намынхаа одоо буйнаар би шууд буйнаар л гэж боддог. Төрийн өндөр албан тушаалуудыг ч бас хашиж үзлээ. Тэгээд энэ болгон дээр тухайн очсон газар салбар байгууллагатаа ард түмэн рүү чиглэсэн сайн бодлогуудыг хийж хэрэгжүүлъя л гэж ингэж бодож зорж ирсэн. Тэгээд үр дүн бол гард юм бэл. Тэгэхээр ер нь бол хувь хүнээс өөрөөслөх шалтгааландаа л гэж боддог. Тэгэхээр нөө эрх мэдлийг дагаж ирдэг сонирхлын зөрчилдөд хүнийг үнэхээр шудраг эсхийг сордог гэдэг л дээ. Та ер нь сорилттой хэрэг тулсан бэ? Тулсан. Миний өвөө эмээ тий ээж аваас өгсөн хүмүүжил бол юмыг нэг эцсийн байдлаар өөрөлдөл нэг хүнтэй одоо ямар ажлаас болоо тийм ээ өөр зүйлээс болоо ч гэсэн маргах муудалцах тохиолдол зөндөө гардаг. Эргээд тэр хүнтэйгээ дахиад таарна. Өөрөөр хэлбэл хүний улаан нүүр гэж ярьдаг шүү дээ. Энэ хоёр гарын алгаар хаачих хэмжээний энэ нүүрний арсыг бас эргээд хүн амьтантай уулзах, амьдрал баян учраас уулзах тэр үед бас нэг энийгээд уулзах хэмжээнд л байлах юмсандаа л гэж дотроо их бодож явдаг. Сайн ч явсан, муу ч явсан, Монголдоо ч байсан, гадаад ч байсан уулздаг, учирдаг. Тэгэхээр тэр үед бол хүний өмнө ард түмнийхээ өмнө нэг буруу юм хийцэндээ, алдаа гаргацсандаа гэд нэг нүрээ уулзуулмааргүй л байдгийн. Тэгэхээр миний гол одоо барьж ажилтдаг зарчим бол ийм байдаг. За мэдээж ямар нэг юм тэгээч, ингээч тэгээ туслаад өгөөч, намынхаа төлөө, танилынхаа төлөө хийгээч энэ төр гэсэн гуйлтууд Монгол юм чинь 3 саяулахна бидэрт чинь энэ цөөхөн байгаагийн нэг зовлон байна шүү дээ. Хамгийн одоо хол огт танихгүй хүнтэй л үсрээл 3 дамжаал уулздаг гэж байна шүү. Тэгэхээр энэ бол жижиг цөөн хүмүүсийн нэг зовлон. Тэгэхээр ийм юмнууд бол ирдэг. Тэгэхээр тэрийг бол мэдээж туслахыг хүсдэг, боддог, боломж үйл тусалдаг. Гэхдээ хуулийн хүрээнд л явъя. Таныг эрдний хүн гэдэг нэг тодорхойлт дагаад байдаг болсон тийм. Мэдээж бас нэг хүнээр тодорхойлогдох мэдээж тань таагүй байдаг байх л та. Тэгээд тэр хүний алдаа оноо тантай хамт явна. Тэр хүн алдвал танд сөрөг нөлөөтэй тий. Тэгэхээр ер нь та анх улс төрд яаж орж ирсэн хүн юм бэ? Зүгээр яг дундаас нөгөө сонгуульт гишүүн гэдгээс л ярьчих юм. 2002 онд бидний хэдэн найзууд
улс төрт бөөнөр орж ирсэн. Орж ирэхдээ Чингэлтэй дүүргийн ардчилсан нам руу одоо орё, тэнд очиж ажиллая. Тэгээд тэндээсээ дүүргийн иргэдийн хурал гэж байдаг. Тэрэнд нэр дэвшээ. Одоо дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгч болоод тэр дүүргийг сайхан болгох тэр тал руу ажиллая гэсэн тийм дэврүүн мөрөөдөлтэй хэдэн найзууд орж ирсэн. Тэрэн донд манай одоо улсын хурлын гишүүн байсан Батын Батбаатар байна. Давгийн Алтан уяг гээд залуу байна. Бид нар ингээд нэг 10-аад найзууд анх орж ирсэн. За тэгээд тэрнийхээ дараагаар бол мэдээж тэр үед чинь пракц гэж байдаг байсан. Тэгээ бид нар бас ингэж явж байгаад ягаад ч би бол анханасаа тэр 90 оны хувьсгал энтрийг яг үзчихсэн мэддэг учраас Монголын ардчилсан холбоо пракц гэж байдаг гэсэн. Энэ Монголын ардчилсан холбооныхаа пракцд ороод тэндээ ингээл явдаг байсан. За тэгээ одоо бол бид нар нэг пракцгүй болох гол зориул явж байгаа. Тэгээд яг эцсийн үр дүнг бол хүмүүс л хэлэх бах. За тэгээд Эрдэнэ даргатай бол бас 2003 оны үед танилцчихсан. За тэгээд 3 онд танилцаа. За тэгээд дараагаар нь 4 онд бас манай Батын Батбаатар найз маань бас Эрдэнэ даргын одоо тэргүүлжсэн дүүргээс нэр дэвшиж улсын хурлын гишүүн болж ирсэн. Тэгээд энэ үеэс бас одоо танилцаж хүндэтгэж хүндэлж ирсэн. За тэгээ ер нь бол бас нэг одоо юу гэдгийг сонин гэдэг юм уу юм тохиолдлоор энэ ардчилсан холбоо одоогийн энэ Монгол Улсын ерөнхийлөгчийн одоо ерөнхийлөгч маань тэр үед моох пракцыг бас тэргүүлээд ингээд явдаг гэсэн. Одоо ч гэсэн Монголын ардчилсан холбоо гэдэг ингээд явж байгаа. Тэгэхээр энэ хүнтэй за дээрэс нь Эрдэнэ даргатай, Зээн хурд даргатай, Элбэгдэрж даргатай энэ гэдэг ингээд үе үеийн ардчилсан намын бүхий л лидерүүдтэй ингээд ойрхон ажиллах юм цаг хугацааны юм юу таарсан. Тэгээд энэ цагаас л хойш явж байгаа. За тэгээд яг уу ер нь бол хүмүүс учраас би түр хэлсэн алдаа гаргадаг гэх. Тэгэхээр одоо манай энэ ардчлалын энэ өмнөх үеийн одоо лидерүүд ажиллаж исэн сайд нар энэ хүмүүсийг бас буруутгах юм процесс бол нэлээд явж байна. Тэгэхээр энийг бол шүүхэн тогтоогоод гараад ирэх. Хэрвээ буруутай бол туваан байна уу, хин байна уу, буруу зүйл хууль зөрчсөн юм бол тэрийг хүлээгээд явах хэрэгтэй. Тэгэхээр тэр талд байдаг. Өөрөөр хэлбэл өмөрх сэтгэл зүй бол алга. Би ч гэсэн алдаа гаргал тэрийг хүлээгээд явна. Тэгвэл хүмүүс юмыг маш амархан мартаж байна. Маш амархан одоо тийм байгаагүй мэтэр бодож байна. Юу гэхээр за 2017 оны Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуул болсон. Тэгэхээр 17 оны ерөнхийлөгчийн сонгуул болоход Баттулга одоогийн ерөнхийлөгч нэр дэвшсэн. Тэгэхээр тэр үед хүмүүс санаж байгаа. Эрдэнэ дарга, намын дарга болчоод явж исэн. Дээрээс нь Батлага ерөнхийлөгчийг бас бид нар дэмжээл бөөнөрөө багаараа ажиллаад, намаараа ажиллаад ингээд сонгуул бид нар хамтаараа ялтай болж исэн. Тэгэхэд одоогийн манан гэж яриад байгаа хүмүүс мэдчихэл байгаа. Хэрвээ үнэхээр манан гэж юм байдаг байсан бол нөгөө хүнийг нь дэмжээт ч юм уу тийм ээ. Ингээ гаргачихгүй яасан гэж ярьдаг улсууд бас байдаг тийм ээ. Тэгэхээр тэрийг хүмүүс мартсан л байгаа. Тэгээ одоо болохоор ингээл манангийн хүн мананг хамгаалж байгаа гэдэг ингээл явж байгаа. Яг ясам дээр хинч байлаа гэсэн сөрөг хүчний нам өрсөлдөж байгаа намын дарга хүний хувьд нөгөө намынхаа удирдлагыг одоо алдаагийн шүүмжлэл сөрөг хүчний байр сууриас алдаагийн шүүмжлэл явна. Энийг нөгөө тийш нь машгаал энэ бол одоо дэмжихгүй байгаа. Мананг дэмжигч гэдэг ингээл харлуулад явах жишээ нь. Иймэрхүү зүйлүүд бол нэлээд байдаг. Тэгэхээр хүмүүс ухаантай доо тэгээд удахгүй бас алдаа оноогийн тунгаагаад ялгаа салгаал явах. Та хүний хэмж мэрэгчлэлтэйгээ төрүүлсэн мэдээж энэ мэрэгчлийг хүсэж дурлаж сонгож суралцсан байх л та. Имч болно гэдэг бол амаргүй маш олон жил суралцдаг шүү дээ. Тэгэхээр энэ мэрэгчлээ орхиод улс төр дурлсны одоо шалтгаан юу юм байсан? Яагаад ер нь имч мэрэгчлэр ажиллаг юм бэ? За хүний хэмж мэрэгчлэлийг бол эхэндээ бол би сонгоогүй. Манай эмээ сонгосон. Одоо миний нэр Туван гэдэг энэ нэртэй шүү дээ. Эрүүл мэндийн сайд, эрүүлэг хамгаалахын сайд Туван гэж манай Төв аймгийн одоо хүн байсан, сайд хүн байсан, их мундаг хүн байсан. Тэгэхээр энэ хүний нэрийг манай эмээ өгөөд яг тэгэхээр манай эмээ маань миний одоо хамгийн хайртай эмээ маань 12-3 жил бас хэвтэрт өвчний улмаас хэвтэрт байж байгаа бурхан болсон. Тэгээд энэ хэвтэрт байсан өөрөө өвчтэй байх энэ өвчин зовлон ороогод байхдаа манай аавд хэлсэн маа миний хүүг заавал эмч болгоорой би нэрийг өгнө гэд Туван гэж нэр өгөөд тэгээд эмч болгоорой гэж захиад ингээд бурхан болсон байдаг. Тэгээд 10 дугаар анги төгсөх гээд би өөрөө математик, геометри, физикийн хичээлээр
инженерийн конкурс өгнө гэд бэлдээд ингээд баг 3 дугаар удирдал руу ороо явж байсан. Манай аав нэг өдөр доо манай аав цэргийн хурандаа султан байдаг цэвдэрж. Тэгээд минийхөө чи ямар мэрэгжилтэй болох гэж байна гэхэл би инженер болно л гэсэн чинь одоо эмээ чинь өгөн чамайг эмч олгоорой л гэж загсан юм да. Тэгээд нэрийг чинь тэгж өгсөн гэд тэр түүхийг ярьж өгөө. Тэгээд чи өөрөө л мэдэхгүй гэдэг. Тэгээд би нэг эмээтэй хайртай байсан учраас ямар ч үс эмч болъё гэсэн дээр захаас энэ биелүүлээгээд бүх математик физикийн номыг авч ийшин тавиад цоо шинээр хим биологийн ном ширээн дээрээ тавиад конкурсанд бэлтжижсэн. Тэгээд тухайн үед олон сайн багш нарын буйнаар бас конкурсанд гайгүй амжилт үзүүлээд тэр үед гадаадад сургуульд сурна гэдэг бол нэлээд хүнд байсан. Тэгээд тийш явсан. За тэгээд энэ мэрэгчлэрээ сурж байгаад Чехасаа бол нааша шилжиж ирсэн. Шилжиж ирэхэд бол яг тухайн үед нэг оюутан байсан бас зүгээр байхгүй жолцвол 8 хийн. Тэгээд манай аав нэг удаа очиод за эмээ чинь чамайг загсан, би ч гэсэн чамайг ер нь эмч бол гэсэн болохоос дамын 8 чинь болохгүй гэж хэлээ шууд өргөдөл ичиж өгөөд өөрөө дагуулад Монголд авчираад анхны дэд оруулсан. Тэгээд энэ сайхан сургуульд сураад төгссөн, энэ сургуульд сурж байхдаа сантайгаа танилцсан одоо 4 хүүхэдтэй тэр ингээд манай хүн ч гэсэн хүний хэмж мэрэгжилтэй. Тэгээд сургуульд сурж явах хугацаанд яг бас л нөгөө эрт гэрэлсэн, эрт аав, оюутан аав болсон. Тэгээд амьдрал авч явах шаардлагын үүднээс бас энэ 8 шаргын валютын зах, дээрээс нь энэ цайд зах дээр валют түүхийдийн ченж хийдэг болсон. Тэгээд сургуулиасаа бас 2 жилийн чөлөө аваад нэлээд хожим төгссөн. Тэгээд энэ сайхан мэрэгжлэр бас ажиллах завшаан гараагүйдээ бас харамсдаг. Гэхдээ яг нэг гэрүүлд нэг эмч одоо хаваасаг гэдэг шиг манай эхнэр маань бас эмч хийгээд явж байгаа. Хүүхдүүдээс маань бас эмч болох байх гэж ингэж бодож байгаа. За тэгээ яг эндээс явж байгаад улс төрлөө орсон логтхон ч харамсдаггүй. Ягаад тэгэхээр хэрвээ зөв байж чадаад зөв зүйл хийж чадвал нэг эмч өөрийн гараар эмчлэхээсээ илүү олон хүний амьдралд одоо улс орныхаа амьдралд нөлөөлөх үс юм боломж гарахын тогтолцоо учраас энийг сонгож авсандаа бол харамсдаггүй. Тэгээд цаашдаа бол үргэлжлүүлээд зүтгээд явна л гэж бодож байна. Тэгэхээр эмээ аавын захиас хараахан биелсэн гэж хэлэхэд бол хэцүү юм байна те. Тэгэхээр улс төрийг сонгоход аавын тань үг юу байсан бэ? Манай ээж аваар хоёулаа тухайн одоо олон хүний адилаар Монгол Ардын намын одоо гишүүн. Тэр үед бол би сайн санаж байна. Бага бахад ээж аваар хоёулаа өрөөнд суучаал орой намын дүрм мөрмөө яриад ингээл хуралд орно тэр хүн гэж асуувал ингэж хариулна гэл ингээл бэлдээ явдаг байсан. Тэгэхээр тэр намын гишүүд тийм учраас арчлыг сонгоод явхад бол минийхөө өөрийнхөө одоо сонголтоороо яваа. Бидний зүгээс бол чамд ямар нэг юм хэлэхгүй. Чи өөрөө сонгосон учраас энэ замаараа яв гэдэг зүйлийг хийж дэмжсэн. За одоо ч хүртэл яг тэр үгээр дэмжиж явдаг. Тэгэхээр эмээгийн захиасыг бол яг сургуулийн төгсөж эмч болсон. Тэгээд сүүлд нь 2009-оос 12 оны хугацаанд эрүүл мэндийн сайд ламбаа сайдын зөвлөхөөр ажиллах бас юм завшаан тохиолдсон. Тэгэхээр энэ салбарт бол элэг зүрх бол байдаг, сонирхол байдаг. Одоо ингээл засгийн газрын хуралдаан дээр ингээд сууж явах үед бол эрүүл мэндийн салбар муу байна гэл ингээл муулуулаад ярихад бас зүрх рүү хатгаа явчихдаг. Хамгийн нэн тэрүүнд байх ёстой өөрөөр хэлбэл хүний амь амьдралтай холбоотой энэ салбар бол тэргүүлэх 3 салбарын нэгэнд байх ёстой салбар маань хамгийн бөхсөн цохиж явахаар энэ дээр бол тэгэхээр сэтгэл эмзэгэлдэг. Тэгэхээр дараа бас янз бүрийн одоо олон нөхдүүд байгаа бас бодлого гаргаад энэ салбараа зэгцэл нөөдөн татна л гэж ингэж бодож тийм амбицтай явдаг. Эннээсээ илүүгээр харин нөгөө хөдөө аж ахуйн салбарт нэлээд одоо багын хүсэл мөрөөдөл өөрийн тэр хөдөө малд Монгол ахуудын нүүдэлчин соёл дуртайгийн югаар энэ хөдөө аж ахуйн салбарт илүү одоо дуртай хобби. Тэгээд манай найз нар бас асуугаад чи одоо ангаах төгсчөөд хөдөө аж ахуйн чиглэлээр явчлаа гэхээр би тоглоод би ангаах ухааны их сургуулийг малын хэмж үнэтэй төгссөн шүү дээ гэл хошигндаг. Тэгээд манай салбарт явж чад малын эмч нар бол их гоё үг хэлдэг шүү дээ. Хүний эмч бол хүний л эмч, малын эмч бол бүх дэлхийн эмч гэнэ. Яагаад тэгэхээр тэр малыг эмчилж бүх хүмүүсийн одоо хоол унд өмсөж зөөх ноос ноолоор бүх юмыг гаргаж ирж байгаа бид нар бол дэлхийн эмч гэд хэлдэг. Энэ үгэн ч гэсэн их таалагддаг. Гоё сонсогддог. Тэг би яг найзуудтай чинь адил яг тэгж бодож ирсэн л да. Их сонин хүн те.
хүний хэмж мэрэгчлээ. Тэгээ улс төрд ороод ирсэн. Гэхдээ сонирхол мал аж ахуйд их сонирхолтой хүн байна. Тэгээ бас мэдээлэл зөвлөж хата Монголын одоо баг бүх сум суурингаар яваад үзсэн хүн юм байна те. Ингээд одоо явж байхад ер нь ямар бодлоо төрж явах юм? Багасаа нөгөө бүр намайг төрөөд нэг сар гарантай хатал манай ээж аваа тухайн үед нөгөө хуулийн хугацаанд дуусаад тэгээд л ажилдаа орох бол манай хөдөө эмээдэр одоо ээжийн хөшчүүдээр авчиж өгвөл тэнд өссөн. Тэгээд ер нь л хөдөө амьтай 10 жилийн сургуульд байхдаа бол сургууль амраал маргааш нь юм уу тэр оройн л хөдөө явуулахгүй бол тэгэл бөөн уруулдаг. Бүр сонин тохиолдол шүү дээ. Би чинь 7-тоо 1-р ангид орсон. Тэр үед бол 8-т ордогсон. 7-тоо ороод төгсөөд одоо 8 насаараа хүрээг багтаа сургууль амраад хөдөө явна гэд тэгсэн чи аав авчид замын автобусанд суулгаад тэгээ өөрөө автобусанд сууж яваад Төв аймгийн Эрдэнэ сум дээр автобуснаас буугаад тэгээ ганцаараа яваад нэг айл очиж хамаатныхаа айлыг очиж олоод тэндээ нэг хонж мотоцикл олж хөдөө гэрлэг хөргүүлдэг. Тэгээ яг энэс хойш бол 10-а төгслөө оюутан болсон оноч гэсэн амарлал бол маргааш нь хөдөө байж идэг. Хөдөөнөөс бол амралтын урд өдрөл ирэхгүй бол 4-5 хоногийн өмнө очил явдггүй тийм л хөвгт байсан. Тэгээд их тийм хөдөөл амьтай. Тэгээд тэр утгаараа Монголынхаа энэ сайхан байгаль дэлхийд хаач байхгүй энэ сайхан уудам зэрлэг онгон байгаль. Тэгээд энд эртээр үес дасан зохицож ирсэн энэ гайхамшигт одоо нүүдэлчин соёл ах уу. Одоо дэлхийд бол классик номадик гэж ярьж байгаа шнэ. Сонгомл одоо нүүдэлчин. Дэлхийд Монголоос өөр хаач байхгүй. Би хөдөө аж ахуйн яамд ажиллаж байхад ОАИ гэдэг дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллагын хурал гэж Парис том хурал болдог. Энд 2 удаа оролцсон. Эхнийхт нь оролцоод хоёр дахьт нь санал тавиад энэ дэлхийн нүүдэлчин соёл иргэншилтэй улсуудын альянс байгуулъя гэд санал тавьсан. Тэд нар зөвшөөрсөн. Тэгээ хүмүүсээ бүртгэхэд нэг зааланд ингээд цоглуулад хуралдсан чинь 30-аад улсаараа ирнэ гэж аахгүй. За ямар улсууд ирд юм бол гэд хүлээж аваад очисон чинь 30 улсын 21 нь Африк ТV улсууд. Африкийн улсуудын төлөөлөл. За 7-8 нь бол энэ Дундад Аз тийм ээ, Тажик, Пакистан, Афганистан, тэгэл Киргиз гэдэг ийм улсуудаас өөр Монгол, Хятад бол өөр Монголоор нэг орж ирж байгаа. Тэгээ Монгол. Тэр дунд яриад ингэнгүүч. Ерөөсө Африкийнхан бол 1 2 3 өхөр юм уу 7-8 ямаа хариулаад явдгийга нүүдлийн юм гэж аж ахуйг тодорхойлдог. За Дундад Азийнхан бол нэг төрлийн буюу энэ ямаа энэ хариулдаг. Тэр нь бол арай дээр. Тэгэл Монгол. Дэлхийд цор ганц үлдсэн, сонгомлоороо үлдсэн, бүрэн бүтнээрээ үлдсэн нүүдэлчин соёл ах бол Монголд л. Тэгэхээр энийг ингээд үзье гэдэг ийм хүсэл мөрөөдөлтэй байсан. Тэгээд ер нь бол би их тийм тэнмэл заавал болдол хөдөө тэний явж идэг. Тэгээд Монгол улсын 330 сумын 300 гарнаар нь өөрийн биеэр явж үзсэн. Энэ Монголоо үзэж дуусгачаад гадаад руу явна гэдэг тийм л нэг юм ярьдаг залуу байсан. Тэгээ тэр мөрөөдөлтөй ч гэсэн гатлагддаг ингэ явсан. Тэгэхээр маш сонирхолтой. Хөдөө аж ахуйн яамд анх очиод байжсэн чинь одоо батлага сайд маань одоо ерөнхийлөгч батлага маань сайд байсан. Тэгээд за чи энэ салбараа мэдэх үү гэж байна. За яхаа нэг сайн мэдэхгүй гэсэн. За чи 2-7 хоног хөдөөгөр яваад ир. Тэгээд энэтэй танилцаад иргээд. Тэгээд яамнаас нэг 2 газар тариалангийн ахлахыгаа одон хүүгээд ахлахыгаа за мал аж ахуй ахлах хоёроо дагуулад явсан. Тэгээд дагуулад Монголоо ингээд газар тариалан мал аж ахуйгаа ингээд 2-7 хоног яваад ир. Тэгээд нөгөө 2 ахлах маань хэлсэн. За Монголоор явах тэр зам мам хүн амьтантай явах тал дээр бол тантай бид хоёр бол хаана ч өрөхгүй юм байна гэсэн. Тэгэхээр энэ бол нэг талын бас хобби. Тэгэхээр ингээ явж байхад бол энэ хүмүүсийн амьдралыг нэлээд их үтсэн. Тэгээд яг дэлхийн хөгжил дээшээ яваад ер нь бол одоо сансар огторгой IT технологи робот гэх ингээ дээрээ толж байгаа энэ үед бид нар тэрийг хойноос нь хөгөөд гүйцэхгүй. Дэлхий дээрээ тодорхой хэмжээний хөгжил тулаад буцаад энгийн ахуй руугаа, тайван байдал руугаа, онгон органик байгаль руугаа тэмүүлж байгаа энэ үед бол ганцхан байгаа энэ Монгол улс бол бид нар уул уурхай авахад юм уу машин үйлдвэрлээд бидэртээ өрсөлдөхгүйгээс хойш энэ байдлаараа сайхан аялал жуулчлал хөгжүүлээд ингээд энэ байгалаа үзүүлээд ингээд таван шүү маллаа тэр хамгийн натурал, оригинал, органик эко бүтээгдэхүүнээ маш өндөр үнээр борлуулаад ингээл амьдрахад болохоор ингэж харагдаж байгаа. Сайхан бодлогын дэмжлэг үзүүлэл явчих юм бол манайд хинээс ч гохгүй амьдрах юм боломж байна.
Ер нь үеийн үед монголчуудыг 5 шүү мал маань энэ байгаль маань тэжээгээл ирсэн. Цаашдаа ч гэсэн тэжээнэ гэдэгт л эргэлцдэггүй. Та бас уяач одоо хичнээн тооны хурдан удмын яадаг тав. Би 7 наснаасаа эхлээд 4-р анги төгсөлөө хонь хариулдаг гэсэн өдөө морь унцаараа. Тэгээд тэр үе чинь нэгдлийн айл нэг 400 гаруй хонь малдаг. Тэр хонь за дараагаар нь манай өвөө бас нэгдлийн адуу малдаг. Адуунд явдаг болсон. Тэгээд тэр үеэс адуу хэмээх энэ нэг одоо тэнгэрээс зайсан хүлэг юм да. Энд дурлж одоо хайртай болж олон адуутай болно, олон морь үйдэг болно гэж хонь хариулаа явж чих чи юу ихтэй ингээл яриад өөрөө ганцаараа бинтээ яриад явж шин. Тэгэл би 1000 адуутай болно гэж мөрөөддөг байсан. Дээрэс нь сумын наадмын гэж байгаа маа сумын наадмын 6 төрөг зургуулангийн аавна гэж мөрөөддөг тэр уяа талдаа тийм их том амбицтай байсан. Тэгээд одоо бол бас нэг 600 гаруй адуутай. За. За уяачийн тухайд бол багаасаа ахыхаа одоо манай ээжийн дүү гүрийн болд гэдэг манай ах байсан морхон болсон. Тэр ахыхаа дагалдан хийгээд морь үйж сурсан. Тэгээд эхэндээ өөрөө үйдэг гэсэн. Одоо бол манай нэг нутгийн зооги гэдэг дүү манай уяачи тэг аймгийн алдарт юм залуу байгаа. Тэгээд улс бүсийн наадмын нэг 9-10 айраг авсан. Аймгийн алдарт уяач цолтой. Тэгээд ер нь бол хиймра сэргээж ингэж морь адуу малтайгаа ойрхон байх нь монголчуудад үр хүүхдүүдэд нэлийн одоо зөв хүмүүжил өгнө гэж боддог. Ингээд гадаад явж байхад Унгарт, Германд 10 жилийн сургуулийн хөтөлбөрт одоо морь унд сурах хөтөлбөр орцсон байх жишээтэй. Тэгээд тэрэнд нь зориулсан сургалтын төвүүд байж ах жишээтэй. За тэгээд нөгөө янз бүрийн сахар төртөл тийм ээ. За тэгээд биеийн энэ хит таргалалт юм уу. За дээрэс нь энэ эрэгтэй хүнд гэтэл одоо төрийн үйлчлэгээ авчинд ч гэсэн морь унах сайн ингээл ярьж байгаа шүү дээ. Яг энэ утгаараа ч гэсэн дээрэс нь байгаль амьтантай харьцаж сурсан хүүхдүүд бол тийм энэрэнгүй амьтан тайртай энэ болох гэдэг талаасаа тэр энэ адуу бол ерөөсө супер. Тэгэхээр энэ амьтантай монголчуудад заяасан энэ амьтантай одоо нэлийн ойр явж ирсэндээ тэгээд одоо ч гэсэн энэ холбоонд ороод ингээд оролцоод морь уяад ингээд явдаг. Одоо ер нь суур амьдрал чилжээд их хотчоод Монгол ахуйгаасаа жоохон холдоод байна тий. Та хүүхдүүдээ Монгол ахуйтай хэр ойрхон байлгадаг вэ? Ойрхон. Ер нь бол аль болох хүүхдүүд хөдөө явах дуртай. За дээрэс нь бид нар өөрсдийн гэсэн гэртээ тэгээд гэрээ 100 болохоор уяан дээр авчил барина, наадмын талбай дээр барина. За намар өвөл бол байгальдаа бариатай байна. Тэндээ очиж амралтын өдрөөр очих дуртай. За тэр болгоомоос цаг гарахгүй байна. Тэгээ хүүхдүүд маань тэнд гэртээ очиж байх дуртай. Монгол сайхан ах уу тийм ээ. Одоо хонь адуу мал хөр малтай ойрхон. Тэгээ тэр нь эргээд нөгөө байгальд их ойрхон болгодог. За дээрэс нь нэг маш чухал зүйл байгаа. Би ингээд хүмүүс яг ярьд юм л да ингээд Монголд ах уу. За дээрэс нь улс төрт явж хат бодлого шийдвэр гаргах гэдэг энэ юм дээр тэр монголчуудын энэ ахуй амьдрал сургаал өгсөөл агуу штэ. Тэгэхээр энд хүүхэд ийм орчинд өсөөд өөрөө бие дааж шийдвэрээ гаргаад зүг чигээ олоод суралцаад ингээ явсан хожимд амьдралд нь амьдрахад нь зөв шийдвэр гаргах энтерт бол маш их хэрэг болдог. Тэнд хэлжсэн эмээ өвөгийн үлгэр домог үг хэл энтер бол ерөөсөө гайхамшигтай шүү дээ. Тэгэхээр энэ бол хүмүүсийн хүмүүжил хүн байх гэдэг энэ зүйлд нь бол илүү төхөн болдог. Хүн нэг олон сургууль төгсөөд олон дипломтой байхаасаа илүү би бол нэг чиглэлээр нэг сургууль төгссөн байх хангалттай. Тэгээд амьдрах ухаан нүүдэлчдийн соёл ахуй арга ухаанаас их сайн сурч их сайн үг сонссол эргээд амьдралаа авч явахд ямар ч төв учрахгүй. Маш их тус олно л гэж боддог. За баярлалаа. Цаг зав гаргаад бидэнд харилцсан танд маш их баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. Баярлалаа.